За өмнөх дугаараараа бид cryptocurrency зэсийг үзсэн бол за одоо хэрвээ ямар нэгэн валютыг одоо сонирхоод нэгсэн до coin-ыг хайж олоод за тэрэн дотроос юу юу мэдээллийг олж авч харж болох вэ гэдэг талаар орё. За тэгэхээр бид хэлсэн тий анх та бүхэн өөрийн сонирхсон coin-о баруун дээд үнцэгт байгаа энэ дээрээс биткойн гэж хайгаад ингээд search хийгээд олж болно гэдгсэн. Эсвэл бол rank-аас нь буюу global rank-аас нь одоо ороод өөрөө бас үзэж болно гэсэн тий. За миний хувьд бол биткойн цосыг одоо хайгаад олчихсан байна. За тэгэхээр за нэгдүгürt бол энэ дээр rank гэж гарч ирж байгаа. За биткойн маань бол нийт одоо cryptocurrency-ийн rank-аа буюу чигсалтараа нэгдүгürt явдаг байх нь байна. За энэ маань coin юм бэ. За нийт 1,510,693 хүний одоо чигсалтын watch list буюу одоо харах чигсалтын дотор байдаг байх нь байна. За ингээд өнөөдрийн үнэлгээ маань байна. За энэ улаан доош унсан хэрвээ ногоон байх юм бол өссөн гэсэн үг тийм. За 24 цагийн хувьд хамгийн доор хэдд очсон, хамгийн дээр хэдд очсон гэдэгтэй энэ дээр бас байж гин. За ингээд дараа нь одоо энэ дээрээс ингээ хэрвээ баруун тал руу явах юм бол bitcoin.org буюу энэ хүү зоосын одоо өөрийнх нь одоо official буюу албан ёсныхын вэбсайт руу норж болдог байх нь байна. За албан ёсныхын вэбсайт нь bitcoin.org гэж байдсан юм байна. За org нь бол bitcoin-ийх. За bitcoin.com нь бол bitcash-ийх буюу өөр coin-ийн байдаг гэдгийг бас тэтгэлэн хүмүүс бол мэддэггүй. За ингээ explorer гэх юм бол explorer арах юм бол биткойны талаарх одоо чартуудыг эсвэл одоо блокчейн explorer гэдэг бат гэж харж болдог байна. За community гэх юм бол одоо биткойны талаарх одоо community буюу одоо хүмүүс хэрхэн юу ярилцж байгаа талаар энэ дээрс англиар очиж үзэж болж байна. За мөн source code юм буюу ингээ биткойны source code-ыг хүртэл харж болдог байх нэ. Бид мэдээж хэлсэн тий биткойн маань бол open source буюу одоо нийлдтэй засаглал governance-аар явдаг байгаа. Хүн болгон одоо coin дээр энэний одоо мэдээллийг source code-ыг харах боломжтой гэж ярьдаг. За мэдээж хэрэг энэ маань бол мэдээж хүмүүсийн нэг хараад одоо алдааг нь засаад явдаг болохоор илүү их батчиж явна гэсэн үг. За ингээ white paper буюу анх энэ төсөл маань гарахтаа заавал одоо нэг төслийн танилцуулга хийдэг байгаа тий. За Сатоши Накамотогийн хийсэн танилцуулга тухайн үед яг юу талаар ирсэн талаар одоо 9 хуудас ийм white paper нь байж гэж шүү дээ тий. За ингээд энэ мэдээллүүдийн бүгднийг ингэж харж болдог байх нь байна. За ингээд дараа нь энэ дээр tax гэдэг дээр mineable гэж ирж байна. За энэ нь юу гэсэн үг гэхээр олборлолт хийх боломжтой. За энэхүү зоос маань POW буюу proof of work буюу олборлолтоор баталгаажтдаг. За энэний олборлолт нь бол SHA-256 буюу SHA-256 одоо алгоритмаар явдаг. За энэ зоосыг бид юу гэж үзэж байгаа юм бэ хэ? Store value буюу үнцнээ хадгалахад одоо хадгалахад зориулсан гэж нэгсэн до хэрэглэн нэг байхгүй байна гэсэн ийм одоо ерөнхий бүх мэдээллийн эндээс ингээд харчиж болдог байх нь байна. За ингээд дараа нь бол market cap буюу түрүүний жилээр орсон нийт хэдэн ширхэг одоо хичнээн тэр бүм буюу 691 энэ тэр бүмийн одоо үнэлгээ. За ингээд volume нь за 24 цагийн volume за circulating supplies буюу нийт одоо зах зээл дээр хэдэн ширхэг зоос байгаа бэ? За энэ дээр max supply гэж энэ дээр 21 сая. За total supply буюу 21 саяас 18 сая нь 713 буюу бараг 19 сая нь одоо олборлогдчихсан байгаа юм байна. За ингээд доош явъя. За доош явах юм бол биткойн чартс буюу үнийн одоо өсөлтийг ингээд та бүхэн харж болно. Анх бүр 2017 оны энэ 7 сарын 11 жоохон муухай тоо байна. 8 сарын 1-нд 2800 мянга байсан бол одоо 37,000 хүртэл явчихсан баг. За тэрнээс өмнө бүр анх тий 2015 онд одоо 200 300 буюу одоо юм дөнгөж 5-6 жилийн өмнө бол 200-300 долларын үнэлгээтэй байсан баг шүү дээ тий. За энийг та бүхэн 7 хоногоор 3 сараар 1 жилээр гэдээ ингээд харчиж болно. За энэ маань бол overview.
За энэ дэр market гэж зис байгаа. За market руу орох юм бол нийт одоо биткойны одоо маркетинг зах зээл нь хаана хаан бол буюу та хаанаас биткойны худалдаж авч болох вэ гэдэг одоо мэдээлэлүүд нь энэ дэр бэж байгаа. Binance дээр зарагддаг бахан Hobby Global буюу за бүргэл баргал дэлхийн бүх одоо төрөний хэлсэн 383 одоо биржүүд дээрээс одоо худалдаж авч болно гэсэн үг. Тэгэхээр зарим нэгэн бирж дээр зарим нэгэн коинууд нь бол бэдэггүй байдаг. Тэгэхээр энэ ямар бирж дээр энийг худалдаж авах вэ гэхээр Эдрээс ингээд орж хардаг болох нь. За historical data гэдэг нь бол за ерөнхийдөө түүхийн дата саяны ярсан датанууд ингээд бүгд байж байна. За wallets буюу төрөвчүүд нь гэх юм бол ямар ямар төрөвч одоо энэ биткойныг дэмждэг бэ гэнэ. Ledger гэн Trezor ч юм уу ер нь л бүх л одоо төрөвчүүд ингээд дэмжиж байна. За ингээд news гэхдээ мэдээлэл буюу биткойны талаарх хамгийн сүүлийн үеийн одоо гарсан мэдээллүүд одоо энэ дээр ингээд байж байна. За жишээ нь all crypto assets now have been correlation greater than 60 with the bitcoin. За жишээ нь одоо хамгийн сүүлд нэг цагийн өмнө одоо бүх одоо altcoin-ууд маань бол биткойнтэй correlate одоо 60% байна гэх жишээний тий. За энд socials гэд энэ дээр байна. За social дээр ямар ямар мэдээлэл хин юу гэж бичсэн байна гэх жишээ тий. За энэ 97 одоо гэдэг Albert my BTC data analysis going to announce Tesla's mining this year. За жишээ нэг хүн одоо Tesla Элон Тесла одоо олборлт хийж байгаа гэж хэлэхэд хэд би мөрөгцмөр байна гэх юм уу ингээд хүмүүсийн санаа онл ингээд энэ төр тэрэс Reddit-ээс та бүхэн олоод харчих боломжтой. За одоо гээд ratings буюу одоо үнэлгээ нийт үнэлгээ нь ямар юм бэ? Analysis буюу ерөнхийдөө багц хэмжээний technical analysis дээр энэ дээрээс бас ингээд ороод үзэж болж байна. За price estimates буюу одоо үнийн одоо үнэлгээ одоо хидэх өсөх вэ буурах вэ гэдэг дээр зарим нэгэн хүмүүсийн одоо тавьсан одоо санаанууд энэ дээр ингээд бас бэждэг. Би юу та бүхэн өөртөө бас ингээд санаагаа төвшүүлж бас болдог байгаа. За энэ маань бол ингээд биткойны талаарх бүх мэдээлэл буюу ингээд бэждэг бахан баг. За ингээд буцаад гарах юм бол биткойны price буюу саяны хэлсэн нөгөө мэдээлэлүүд маань энэ дээр ингээд бүгд байж байгаа. За энэ дээрээс одоо тааш доош явах юм бол биткойн буюу энэ зоос маань ямар зоос вэ гэдэг мэдээллүүд нь ингээд бас англ дээр байж байгаа. Ингээд бүх мэдээллүүд нь ингээд байждаг. За тэгэхээр ер нь бол одоо зоосын талаар одоо мэдээллүүд харах юм бол ингээд бүгд байждаг байна. За тэгвэл жишээ болгоод цөмөрөө арткойныг одоо үзье л да тий. Арткойн гэдэг хайх юм бол RDX гэд байж чинь. За RDX маань rank хараа буюу одоо юугаараа болов 670 чигсдэг байх нь байна. За энэ маань бол coin биш token гэж орсон байт юм байна. За 4370 хүний watch listed байгаа юм байна. За Artcoin-ийн үнэлгээ маань одоо 4%-аар буцсан байгаа юм байна. За энэ дээр artcoin.com гэдэг нь бол альбиосын сайт юм байна. Explorer гэх юм бол Artcoin-ийн талаарх одоо мэдээлэл Etherscan-аас орж харж болตก байх нь community буюу мэдээлүүд нь Twitter дээр байна. White paper буюу анхны төслийн санаачлах маань бол бас энэ дээр ингээ бэж байна. За ингээд historical data гэх нь бол бас нөгөө Artcoin талаарх үний хэлбэлцлүүд байж байна. За мөн Artcoin гэж юу юм бэ гэдэг талаар энэ дээр ингээд бас орцсон байх жишээ те. За Artcoin markets буюу аль ота маркетуудаас худалдаж авах боломжтой гэдэг дээр битрикс дээр байна. Стекс дээр байж байна тий. За ингээ конфиденс гэдэг нь бол хай гэдэг маань энэ зоосд бол ихтгэл өгж байгаа нь бол өндөр байна гэсэн үг юм байна. За ингээд бүх одоо мэдээллүүдийг дурын зоосудаа одоо эндээс ороод ингээд харж болตก байх нь шүү. За жишээ нь бид сая маркет гэж орох юм бол битрикс стекс гэж байсан бол холдерс гэдэг дээр нь орох юм бол Etherscan дээр нийт Artcoin-ийг одоо барьчихсан байгаа одоо төрөвчүүдийн талаар мэдээлүүд энэ дээр байж байна. Жишээ нь хамгийн төрөнд 1 2 3 4 дөрөв том төрөвч одоо 20 20% одоо ингээд бараг 80 шахуу хувийг нь одоо энэ гурван төрөвч дээр эзэмшиж байгаа байх гэдэг. Гэхдээ энэ талаар бол зөндөө ярилцсан байгаа тий. За тэгэхэд
Одоо жишээ нь энэ 777 гэдэг манал л нөгөө нэг 77 одоо хүүхдүүд төгсөн койны одоо төрөвч нь гэвэл энэ байх жишээ дээ тий. Ингээд мэдээлүүд нь ингээд бүгд бэйж идэг сошиал ч юм уу рейтингс ч юм уу ингээд заасуудын мэдээллүүдийг бол ингээд эндээс та бүхэн маань ороод авчих боломжтой байдсан байх шүү. За тэгэхээр энэ удаадаа бол хэрвээ криптокоренси гэдгийг үзээд та өөрийнхөө сонирхсон зоосоо одоо ранкинг гэсэн юм уу эсвэл болвол сөрчөр дамжуулж хэрхэн хайх талаар одоо орлоо. За ингээд цаашаагаа явъя. За тэгэхээр exchange гэдэг дараагийн зүйлс байна. За энэ дээр бол spot гэж байгаа. Derivatives, DEX, where to buy. За exchange гэдэг маань мэдээж ойлгомжтой бирж. За spot гэдэг маань нь ерөөсөө одоо валютаар шууд худалдаж авах хэлж байгаа тий. За нэгэсэндөө Binance-с та бүхэн яаж худалдаж авах вэ? А хобби юм уу? Coinbase-с шууд одоо мөнгөөрөө credit card юм уу? Эсвэл deposit хийгээд худалдаж авдаг exchange-уудын талаар мэдээлүүд. За хамгийн дэлхий дээр одоо толгой зөгж байгаа exchange-уудыг энэ дээр гаргаж ирж байна. За нэгдүгээрт нь бол Binance яа харахгүй зогсдог байх нь. За exchange score-оор бол 9.8 буюу 10-аас 9.8-ыг авсан. Нилийн өндөр үнэлгээтэй одоо exchange байдаг байна. За 24 цагийн хугацаанд одоо энэ exchange ир хичнээн төрний одоо долларын гүйлгээ явагдчихсан. Ингээд хэдэн ширхэг coin энэ exchange дээр байдаг буюу 364 баг хамгийн их coin энэ дээр байдаг байна. За ингээд fiat support гэдэг дээр нь бол харахад бол 43 одоо fiat буюу одоо төрлийн валютыг дэмждэг байна тий. За ингээд Binance гэдэг дээр хэрвээ та бүхэн дараад орох юм бол за энэ дээр одоо марктуудынх нь одоо мэдээлүүд нь байж байгаа тий. Бүх зоосууд нь ямар зоосууд ямар хэлбэрээр арилжаалагддаг. За derivatives юм уу, spot юм уу? Нэгэсэндээ future арилжаа юм уу? Эсвэл зүгээр шууд худалдаж авах юм уу гэдэг юм. Бүгдийн ингээд exchange гэдэг нь ороод ингээд харж болдог байх нь байна. За ингээд бүх одоо сайт өнөөний хэлсэн нийт 338 одоо exchange-уд маань энэ дээр ингээд орчихсон байдаг байх нь байна. За ингээд энэ дээр бол манай trade segment, ARD-ийн DAX маань бас эзэн нэг цагт удахгүй хороосой гэж бас хөрөлийг таммаар байна. За ингээд дараагийнх нь болоо derivatives буюу ирээдүйн арилжаа. За ирээдүйн арилжаа буюу өөр нэгэн одоо үнсээс арилжаанууд нь бол энэ мэдээж дахиад Binance маань зогсож байна. OK exchange маань зогсож байна. Hobby Global гэд ер нь ихэнхтэй 1 2 дугаар exchange төр spot орч үцгээд хараа. 1 2 дугаарын одоо exchange-ууд маань дандаа хиттаас гаралтай. Exchange-д бага хобби гэдэг маань бол хиттийн одоо цаасан одоо мөнгө гэсэн үг одоо би гэдэг юм би хоо гэдэг нь одоо хоо буюу мөнгөний би гэсэн үг. Тэгэхээр хобби exchange Binance гэдэг маань бас л хятад гаралтай одоо хити хит дээр байдгүй ч гэсэн бас ийм байт юм байна шүү. За ингээд DEX маань мэдээж дараагийнх нь бол нөгөө decentralized exchange буюу энэ маань зөвхөн одоо үүсмэл зах зээлүүд гарч ирж байгаа одоо Uniswap, PancakeSwap гэдэг юм уу энэ үүсмэлүүдийн exchange-уд байна. Энэ маань бол мэдээж та эндээс одоо ямар маш олон төрлийн бүтээгдэхүүнүүд байгаа тий мөнгө хүнд зээлэг ч юм уу swap ч юм уу одоо ийм зээлийн эсвэл бол одоо үүсмэл зах зээлүүд байгаа. За бүр зээлийн lending буюу одоо зээл өгдөг одоо зах зээл exchange-уд байж тий. Тэгэхээр ингээд бүх exchange-уд ингээд ороод үсэх юм бол та бүхэн маань хэрвээ айл exchange-ийн ямар exchange-ийн хэд дээр зогсд юм бэ гэдгийг нь харахыг хүсвэл ингээд орч болох нь байна. За бидний мэддэгээр бол энэ exchange-уд бол бүгд ингээд байж гинэ. За тэгэхээр spot derivatives DEX. За where to buy буюу хаанаас худалдаж авах хэрвээ та англи хэлтэй бол яаж зоосыг худалдаж авах уу хаанаа даглах уу гэх жишээний одоо мэдээллүүд нь энэ дээр бас ингээд хөрхөн байдаг аа. За ингээд энэ удаагийнхаа одоо хичээлэрээ exchange-ийн талаар орчлоо. За дараа нь бол бүх бусд үлдсэн одоо зүйлсүүдийг тайлбарлаад явъя. За ингээд анхаарал тавьсан явдал баярлалаа.